Ой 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 ой. Чи ч одоо солиот юм маш үхсэний миний оймсыг үнэрлээд байгаа юм. Угаачаад үзэж штэ. Юм угаачаад үзэж гин гэж. Гэхдээ чиний өмхий шивэрч арилж үгүй юу үзэж штэ. Оо, ахынхаа оймсыг угаасан юм уу? Хөөр шир. Үнсэн ягаан. Оо, цаашаа тэнийг юм аашиж юм. Хөөр. Chat GPT хүн багалзуурдаж алах арга. Хүн яах гээд байгаа юм бэ? Намайг алах нь уу чи? Үгүй эгүй. За хоёулаа гэс гараад нэг юм зохицуулах юм. Үгүй эгүй, чамтай явахгүй. Хоол идье. Чи өлсөж гин үү? Өлсөж чинь. Хоёулаа гарч аймар гоё амттай хоол авч идье. Аа, тэгвэл аймар том том хоол авч өгч заяа. За тэгье чи. Зөндөө олон авч заяа. Тэг зөндөө олон хоол авч идээрэй заяа. Тэгээ. Хөөрхөн дүүгээ нэг хоолнд даая даагаа. Оймс моймс угааж муугаа хөөрхөн байгаа юм чинь. Боош, чи одоо хаана дагуулад ирэв? За нааш муугаад ирье. Ядаргаатай юм бэ чи одоо яасан? Чи гэлс ийшээ ороод реклам хийгээд. Би солиор чи хоол иднэ гэж дагуулж гарч ирэв. Үгүй тэгчээд хоол идье, ах нь бөөн өрөнд орчоод мөнгө төгрөгийг нь авчаад хэцүүдээд байна штэ. Маа найз уурлаад байна. Өө, чи мөнгийг аваа архи уусан юм уу? Ч юм уу яах гээд байгаа юм бэ? Архи уугаагүй. Ядаргаатай юм бэ? Өш, рекламыг хийгээд тэгээ би чамайг гурван удаа цохъё. Ч юм уу ингээд давраад идэх байхгүй юм. Тэгвэл боль очиж. За тэгээ тэг тэг. Яг нүүр лүү чинь цус гартал цохино. Өстө нохой шиг задъя заяа. юм яах гээд байгаа юм бэ? Чум аялаа. За гуйж гинэ. За гуйж гинэ гуйж гин за гуйж гин гуйж гин за бондок. Оо, агаа энэ юм уу? Энэ штэ яах вэ? Зураг авалтын хүмүүс жаана байна. За гэрэл мэрлээ асаагаар манай ой. Өө чи одоо солиороод ингээд. Манай найз жаана байна. Отко отко нанаш. За сайн уу. Өө, ямар жижиг аах вэ? За сайн. Андаа энэ үе реклам их дүү. Нөгөө бондгор чинь энэ штэ. За чи энд юмнуудаа ер нь тайлбарлаад өгөөд хэн. Манайх чинь Брюсийн нөгөө HR цэвэрлэдэг байхгүй юу? Аа, за. Тэгээ тусмаас солино. Тий, одоо цагаан сар хүртэл бүх үйлчлүүлэгчдэд 15% хөнгөлөх гээд байгаа байхгүй юу? Ойлгосноо чи? Ойлголоо штэ. За одоо нэг явуулах за харъя. шууд яриад эхлэх юм уу? За шууд яриад эхэлнэ. За анхаар. За манайха HR цэвэрлэгээ хийж байгаа. Манай ах тэгээд бүх мөнгийг идсэн, тэгээ энэ ахт Ч юм уу яах? Эрхэм хүндэт үзэгчид ээ. Юун үзэгчид ээ? За сайн байцгаана уу guys? What's up man? Чи зүгээр англи манглиар ярихгүй яваадах та. Ядаргаатай юм би чи жоо. Би нэг гэрлүүгээс согтуу орох уу дээ? Аа? Оо, чи наадахаа чимээгүй ойлголоо. Энэ хүмүүсээ аудкоо хэлдэ. Намайг хүндлэхгүй байж штэ эдгээр чи хүмүүс. Чи одоо яах гээд тийм бэ? За тэгээд чи наа асаагаад байж штэ. Ээ тэгээ яах юм бэ? Хүндлэхгүй байж штэ. За тэгвэл нааш ийш үүд рүү очиж байгаа. Хайчихж байгаа өөй. Ийш зогсоодох л доо. Гяс энийг хийгээд юм. Энэ байгууллага чи хүндлэхгүй байж штэ. Эргүй арих ч юм уу. Ч юм уу яах гээд байгаа юм бэ? За сайн манайх EGR хамгийн сайн цэвэрлэдэг газар байгаа. Тэгээд цагаан сар хүртэл 15% хямдралтай. Тэгээд өглөө хамгийн түрүүлж ирсэн нэг хүн 50% хямдралтай. Эй, юу вэ? Манайх ультрасаунд хийж EGR чамд цэвэрлэдэг байгаа. Тэгээд тосмас бас сольж байгаа шүү. Чи реклам хийх юм уу, би хийх юм уу? Хажуунаас дайрах ядаргаатай юм бэ. За тэгээд одоо болсон. Хангалттай. За чи тэгээ төгсгөлийн хийгээд хэлтэй л. EGR хамгийн сайн хийнэ. Манайхыг сонгоорой. За болсон. Чи нэг хүний өмнөөс байх юм аа. Чи өрөнд орсон болохоос би орсон юм уу? За явъя хоол идэх юм. Өө өө ч юм уу яах гээд байгаа юм бэ? Ээж мэж та маа хэрэггүй биш үү? Би чи өөрөө өргө тэжээж юм биш үү? За тэгээд хөөрөөд идэв штэ. За уучлаарай. Чи мөн өрнөөс чи гаргалаа шүү. За хөөрхөн минь. Аймар үү? Аймар хөөрхөн штэ. Хөөрхөн. Хөөрхөн. За өө ч юм уу. Тэгээд маялаад гараач юм. Би жоо тэжээнэ. Надад итгэв. Би согтуу гэрт орноо заяа. Аа ага за ага. Ага. Ага хоёр дэждэг. Үсэх юм уу? За хоол идэ миний. Үнсэх. За үнсхөө. За. Ч юм уу тэгээ ингээ маялаад идэв штэ. За хоол идэ үү? За хоол ид.